Зөвлөмж 8. Бэлэн мөнгө бол хаан. Бизнес амжилттай хийн гэдэг нь үндсэндээ бол мөнгийг амжилттай удирдах юм. Бизнес хийхээр шийдсэн, бизнесээ эхлүүлээд явж буй хүний хамгийн чухал, хамгийн түрүүнд сурах зүйл бол мөнгийг удирдах. Та заавал хямрал, бэрхшээлтэй нүүр тулж байж мөнгийг удирдах сурах хэрэггүй. Яагаад гэвэл та мөнгийг маш сайн удирдах сурсан байвал хямралтай нүүр тулахгүй. Тулсан ч түүний аянга цахилгаанаас та холуур, хохирол багтаа өнгөрч чадна. Яагаад хамгийн чухал гэж. Ихэнх хүн ямар нэгэн бизнес эхлэхдээ эхний санхүүжилт, шилдэг санаа, ажиллах хүн байхад болно гэж боддог. Сайн хүмүүс, сайн стратеги, сайн гүйцэтгэлтэй байхад амжилт гаргана гэж найддаг. Гэтэл үнэндээ мөнгөгүй бол эдгээр нь мянга байгаад ч нэмэргүй. Мөнгөгүй бол та бизнесээ яаж ч хүсээ томруулж чадахгүй. Бизнес томрохын хэрээр мөнгийг маш ихээр зарцуулдаг. Танай компанид бизнесээ томруулахад зарцуулах хангалттай мөнгө байна уу? Аль болох дотоод үйл ажиллагаанаас олсон тогтвортой мөнгөн урсгал байна уу? Дараах маш энгийн асуултуудад заавал хариулаарай. Мөнгө олж чадах бүтээгдэхүүн үйлчилгээтэй байж чадж байна уу? Бүтээгдэхүүн үйлчилгээгээ зарж мөнгө олж чадж байна уу? Олсон мөнгөөрөө тогтмол зарлаа санхүүжүүлээд дараагийн эргэлтэнд зориулагдах мөнгө үлдэж байна уу? Эдгээр асуултанд та тийм гэж хариулж байвал мөнгөний асуудалд хизээж орохгүй, санхүүтэй нь улам тогтворжин сайжирч бизнесээ амжилттай томруулах юм. Бидний бэлтгэсэн эрсдлээс сэргийлж хямралыг даван туулах сэдэв бүхий онлайн сургалт дээр компаниг эрсдлээс сэргийлэх дархлаа тогтоох хамгийн чухал талбар санхүүгийн хүчирхэг байдал гэдгийг тайлбарлан уг зүйл нь бусаддаа хэрхэн нөлөөлж татаж унгаадаг болон уналтанд орсон үед татаж явдаг авралын гар нь болдог гэдгийг тайлбарлсан байгаа. Та тэрхүү сургалтыг заавал үзээрэй. Хамгийн гол нь хангалттай ашиг, бэлэн мөнгөний урсгалыг дотоод үйл ажиллагаагаар бий болгох ухаалаг аргуудыг хэрэгжүүлснээр та өсөлтөө дэмжих гэж банкудад хандах хэрэггүй болно. Авгай компаниуд өрсөлдөгчдөө харьцуулахад 3-аас 10 дахин их бэлэн мөнгөний нөөцтэй байдаг. Энэ нь өсөлттэй компаниудыг ямар ч аянга цахилгаанд тэсвэртэй байлгаж, үйл ажиллагааг нь тогтвортой удирдан явуулахад тусалдаг. Цалингааш тавьж чадахгүй хүнд байдалд орж үзээгүй байгаа бол та тэр цагийг үзэх мөч хизээж байж болно. Дэлхийн нийтийг амарсан COVID-19 сар тахалж бидэнд үүнийг тайлбарлалтгүй мэдрүүллээ.